Америкийн нэгдсэн улсын иргэний амин шунхаа сэтгэлээр хурц гэмтрийг улмөрөө баллахын тулд цогцгийн төв аймгийн Эрдэнц буй нутагт булсан гэмтрийг үлдсэн гих 24 настай Батуул нарт холбогдох хэргийн анхчны шүүхурл өнөөдөр цонгийн архан дүргийн шүүхэд эхэллээ. Энэхүү иргэний шүүхурл өнгөрсөн сарын 25-ны өдөр болох байсан ч улсын яллагч солигдсон гих шалтгаанаар өнөөдрийг хүртэл хойшлоод байсан юм. Батуул нь өнгөрсөн оны 1-р сарын 6-ны өдөр Монгол улсын хэлээр орж ирсэн Америкийн нэгдсэн улсын иргэн Жо Мартин Кенийг 6 удаа буудаж амнасанд нь хүрчээ. Энэ талаар тэрээр Эрдэнц буй нутагт аваачиж амнасыг нь бүрлэгээд хэрэгэ нуухын тулд цогцыг нь булсан хэмээн мэдүүлсэн байдаг юм байна. Түүнтэй хамт найз болох Батчуулан Утган Баяр нар холбогдсон шүүгдэж байна. Тэдэнд эрэг үйлийн 91-21, 91-23, 91-26, 91-212 дахь зүйл анги зааснаар шунхаа сэтлэр ус онцгой авах зорилгоор гүмний амнасанд онц хэрсгийгээр санаатай хүрсэн улмаар гэмтэргээ нуун далдсан гэх үндслүүдээр буруутан яллах дүгнэлт үлджээ. Дээрх зүйлчлэл зааснаар гимбуруутай шүхөр тогтоогдвол 15-25 жил хорих эсвэл цаазын ял оноо гэж заасан байна. Батуул нь өнгөрсөн оны 3-р сараас эхлэн цагдаа орох 461-р ангид саатуулагдж байгаа бол харин нөгөө хоёр шүүгдэгч нь батлан даалтанд гадуур байцагдж байжээ. Батуултай хамт шүүгдэж буй Отхон Баяр Батчуулын нарын хувьд цогцыг нь зөөвөрлөхөд оролцсон гэх үндслээр буруутгадж байгаа юм байна. Шүүхурл шүүгчээр Ганзурыг Аюушчаа Ботболор, улсын яллагчаар Эрхэн Баяр Өмгөөлөгчөөр Бааваржан Ариунтуул Данзанаруу хохирогчийн талын хууль ёсны төлөөлөгчөөр Сингэн нар оролцож байна. Шүүхурлтаа 11 цаг 15 минутанд хаалттай эхэлсэн шүүхурлааны шийдвэрийн талаарх мэдээллийг бид эргэн хүрэх болно.